Бяцхан хамгаалагчид сэтгэл хөдлөлөө илэрхийлээрэй. Бид хаана ирчих вэ? Энэ бол чиний сэтгэл хөдлөлүүд байдаг газар байхгүй юу? Ааха. Одоо чиний сэтгэл хөдлөлүүдтэй уулзцгаая. Би бүр догдлоод байна. Яна! Юу вэ? Яна! Юу болоод байна? Энэ Юу болов вэ? юу Лүлү? Энэ чиний дургуй сэтгэл хөдлөлүүд байх шиг байна. Тэр том муухай мангас уу? Хинээл үү? Чи өмнө нь гониг хайдас хургуудлыг муухай гэсэн штеп. Тэгээд эднийг гадагш нь илэрхийлж харахгүй байсан да. Тэгсэн би зөвхөн инээдэг болохыг л хүссэн. Тэгснээс болоод тэд дотор чинь бөөгнөрсөөр байгаад ийм мангас болчихж. Яна! Тийм гэж юу? Тэгээд л би гаднаа инээгээд баяр баясгалтай байсан ч дотор минь хэцүү. Муухай санагдаад байсан байх шүү дээ. Тэднийг илэрхийлж гаргасны ачаар чи жинхнээс баяр баясгалантай болдг юм. Өө. Тиймээс өөрт ямар санагдаж байгаагаа ичиж нуулгүйгээр хэлэх хэрэгтэй. Гэхдээ сэтгэл хөдлөлөө зөвөр илэрхийлэх хэрэгтэйг санаарай. Зөвөр илэрхийлэх ээ. Тийм ээ. Жишээ нь ураа илэрхийлэхдээ хин нэгэн рүү орилж хашгирах юм уу? Юм эвдэл зүйтгэж болохгүй. Хэрвээ тэгвэл бусдыг гомдоно. Хамгийн аймаар нь чи буруу илэрхийлэх тусам уур чинь яг л хаан бог шиг хорон санаатай болно гэж боддоо. Тэгвэл яаж зөвөр илэрхийлэх үү? Жишээ нь уур хүрсэн үедээ бусдыг буруутгаж уурлах биш. Харин тэрний хийсэн үйлдэл хэлсэн үг нь чамд таагүй мэдрэмж төрүүлсэн гэдгийг хэлэх хэрэгтэй. Тэр бүр үг хэлж чадхааргүй их уурлвал тухайн газраас холдож, алхаж, үнзгий амьсгалах хэрэгтэй байдаг юм да. Тэгвэл муухай сэтгэл хөдлөл гэж байхгүй юм байна. Харин сэтгэл хөдлөлөө зөвөр илэрхийлэх л чухал юм байна. Тийм үү? Яста ухаантай гэдэг нь. Хөөе, найзуудаа. Гэхдээ одоо би энэ дотор байгаа мангасаа яаж зүгээр болох вэ? Мэдлээ. Шууд очоод үзэлцэж дээ. Юу? За тоглож штэ, тоглосон. Лүлү, битгий санаа зовоо. Ямар нэг арга байж л таараа. Манай хоёулаа ерөөсөө Лүлүг мэдрэмжээ таньж илэрхийлж сурахад нь туслах хэрэгтэй юм байна. Тэгж байж л сэтгэл хөдлөлүүд зүгээр болно. Хөөх. Ёстой янзтай санаа байна да. Найзуудаа, наша суугаарай. Гэт хаяа бид уралдаг ингээл илүү чангаар уйлдаг. Бүгд уралдаг да. Дараа наш шиг инээдэг. Дахин уучлаарай гэдэг. найзуудаа
Наша суугаарай. Энэ юу вэ? Тэр юу вэ? Их олон зүйлээс бид айдаг. Үгүй гэж үнэхээр дургүй гэж хэлнэ. Бүгд айдаг, бүгд дургүй зэх. Энэ бол би, чи, бид, энэ бол хүмүүс. Энэ бол би, чи, бид, энэ бол хүмүүс. Ура! Бид чадлаа. Хөөрхөн манай, хөгжилтэй манай. Баярлалаа. Одоо би жинхнээсээ баяр хөөртэй байна. Бүх сэтгэл хөдлөл мэдрэмжээ илэрхийлсэн чинь ёстой сайхан болчихлоо. Тэгэлгүй яах вэ? Өөрөө мэдэрсэн сэтгэл хөдлөл мэдрэмжээ гай бүрт нь илэрхийлж байх нь чамайг жаргалтай болгодог юм. Бас найз нөхөд, ойр дотны хүмүүс чинь чамайг ойлгоход амархан болдог байхгүй юу? Аа. Бусад хүн чамайг юу мэдэрч байгааг мэдэх юм бол чамтай харилцахад илүү хялбар болдог байхгүй юу? Ойлголоо. Баярлалаа найзуудаа. Зүгээр дээ Лүлү. Хөөх, ямар гоё юм бэ? За найзуудаа одоо буцацгаах уу? Аа, тий. Ямар гоё юм бэ? Найзуудаа, наша